Байна уу? Байна уу? Оо, сайн байна уу? Бямчаа мөн үү? Байна. Байна, сайн байна уу? Бямчаа гэдэг хүнтэй яриа. Аа, байна. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Аа. Өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу? За. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос худалдаа мэндчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Аа, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайртай Батхуягийн гэр бүлээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. За, таргаад байна. Байна уу? Агийнхын нэгдээс мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Байна уу? Байна уу? Байна, байна. Ахынх нь гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн юм аа. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, сонссон, сонссон. За, тэгвэл дамжуулж өгье тандаа. Юуны өмнө дүүдээ энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний дүү сайхан амарсан уу? Ховорхон хувь заяа хар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг дүүдээ хүргэе. Дүүгийн маань өссөн бие эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Миний дүү бүтээнэ гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Дүүдээ аз жаргал, амжилт бүтээлийн дээдийн дээдийг хүсэн ерөөе сайхан дүүдээ хайртай шүү. Аз жаргал сайн сайхан бүгдийг дүүдээ хүсэн ерөөе гээд дуучин төр мандах Гансүвд хоёрын дуулсан Монгол ёс хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, дараагийн дуугийн дүүгээс маань асуугаад дүүгийн маань дуртай нэг дууг нь бас явуулаад өгөөрэй гэсэн байгаа. А эхлээд хоёулаа ах эгчийнхэн танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Нар дутах хорвоод гэрэл болж, нас дутах хорвоод жаргал болж, үзэмж дутах хорвоод чимэг болж, үргэлж сэтгэлээсээ инээж яваарай. Дүүдээ аз жаргал, эрүүл энх энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүссэн ерөөе гээд өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа Пямчав зүүд дүүдээ зориулан хайртайхаа Бат хуйнхан гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая хүргэлээ. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, хайртай ах эгчийн илгээсэн мэндчилгээ таалагдсан болов уу танд? Царайгаа сонсогддоггүй. Ааха, сүлжээ унаад байгаа юм болоо. Яасан юм болоо? За, дараагийн дууг нь таны дуртай дууг явуулаад өгөөрэй гэсэн ямар дуу сонсохоо бодож амжсан болоо та? За, баярлалаа. Байна уу? Байна. Аа, таны дуртай дууг явуулаад өгөөрэй гэсэн юм аа. Ямар дуу сонсохоо бодож амжсан болоо та? Амжсан. За, баярлалаа. Оо, царайгаа би. За, ямар дуу сонсох вэ? Хоёулынх нэрээ бас бичлэг болон хадгалагдан үлдэх учраас та санаа зоволтгүй. За, утсан тасарчихлаас магадгүй хөдөө байгаа бололтой болов сүлжээ унаад ах шиг байна. Байна уу? Байна. Аа, байна, утас нь тасарчихлаа. Сүлжээ унаад байгаа юм, царайгаа сонсогддоггүй. Ааха. Хоёулынх нэрээ бичлэг болон хадгалагдан үлдэх учраас та санаа зоволтгүй. Ах эгчийнхэн зүгээс дараагийн дуугийн дуугийн маань дуртай дууг явуулаад өгөөрэй гэсэн. Аа, та дуртай дуугаа хэлж өгч болох уу? Аа, тэгж гоо сонсноо. За, ямар дуу сонсох вэ? Та хэлж өгөөрэй одоо. За, эсвэл эргээд ах эгчдээ зориулаад өөртөө хамтлагийн дуулсан Баярлалаа хэмээх сайхан дууг явуулах уу? За, тэгье. За, тэгвэл хоёулаа энэ сайхан дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. За, бид дөнгөж сая өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт дүү Бямчавда зориулан хайртайхаа ба туйхан гэр бүлээс илгээсэн мэндчилгээг хүргэж дууслаа. Зэрэгэд Бямчавтайгаа холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай ахынхаа гэр бүлд хандаад хэлэх үг байгаа болов уу? За, баярлалаа. Хайртай шүү би дээ. За, тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За.